Сахаргүй агуулмж багатай. Хамгийн эрүүл Япон бэлэг задалж үзье. Ийм гоё ундаа байна. Нэг модон чихэр, нэг ийм гоё бичээ, ийм гоё цэцгнүүр байна. Тэгээд нэг шоколад байсан. Тэрийг нь би аймар гоё амттай болохоор нь идээд дуусгасан. Ном байна. Би номонд аймар дуртай, ном унших дуртай. Даракула гэж байна. Бас хөөрхөн мууртай юм байна. Тэгээ эндаас хэнд өгснөө, хэнээс өгснөө бичих юм байна. Тэгээ ингээд юу байршлууд ингээд байдаг юм байна. Ном нь бол надад аймар таалагдаж байна. Ийм юм байна. Энэ юм шоколадтай жигнэмэг юм шиг надад санагдаж байна. Миний бодлоор. Гоё юм байна. Доторх шоколад нь яг үзэм шиг юм байна. Манготой тэ пичтэй юм байна. Аймар гоё үнэртдэг юм биш. Жимс нь амтагдаад аймар гоё юм байна. Энэ хар даа юм бүхэл жимс нь байдаг юм байна. Таалагдлаа. Энэ ундааг нь задалж үзье. Гүзээлзгэнэтэй юм шиг байна. Энийг ингээд энийг хамгаалаад өгдөө. Ерөөсөө уугдахгүй юм биш үү? Аа, энийг нь авд юм. Яагаад шариктэй вэ гэд бөмбөлөг гэвэл энэ хүүхдүүд ундааг аймар ихээр уугаад байдаг. Тэгээ ийм их уувал ингээд шарик шууд энийг ингээд уудаг энэ бөөрөнхийг нь таглаад ингээд шууд сорогдохгүй болгочихдог юм билээ. Тэгээд багаар уудаг юм билээ. Үнэнгээсээ ерөөсөө тагалдаг юм байна. Шарик таглаад байна. Юу вэ? Юу утаагүй. Буцаад газтай ундаанаас өөр амттай юм байна. Модон чихэр үлдсэн бай. Ийм усан үзэмтэй юм байна. Энэ гарны хэлбэртэй. Зүржний хэлбэртэй мөртлөө гарных юм байна. Нэг миний мэддэггүй нэг жимсний амттай юм ногоон байна. Энээс нь амсаж үзлээ. Аймар гоё амттай юм байна. Усан үзэм нь амтагдаад зарим модон чихэр чинь шүдэнд ингээ халзгай наалдаад байдаг. Энэ ерөөсөө наалдаггүй байна. Зэлцгнүүр илүү их таалагдлаа. Хамгийн их сонирхолтой санагдсан юм нь энэ. Харин амттай санагдсан юм нь энэ байлаа.